За, миний төшөө дуугара. Ача! Оо! Шинэнний шүдгсэндээ час хийж шүү. Тэр л үгүй яа би. Мамин хадаа шүү. Оохгүй. За, уучлаа. Оохгүй. Аа, уучлаач ти. Оохгүй. Оо! Хатын чихтэй байж байгаа салдгуу та нартай ээмэл гэсэн ууч. Уухгүй гэж яах вэ? Оо, харалтаа эцэн жиг ам багтай юу? Миний юу идэх? Харин юу идэх юм бэ? Бөр. Окей. Зүрх. Окей. Идэг. Окей. Тэгээ юу идэх юм бэ? Нөгөө мах дотор нь чигчгсэн чи юу вэ? Юу? Яг авд энэ нөгөө махын дотор нь чигчгсэн. Аа, тэр. Аа, хошногоо. Үй! Хин хичээгээд ах юм аа, аргагүй, аргагүй. Хатын таамарт бичмээ яд нэр байгаа юм. Минийхөө? Ажиан чадууд энэ өвлөөс очиж биеэн чилүүлэх санаатай. Нэг мөө хоёрхан бүр хөдөлхөө байсан. Бид хэдийг байгаа дээр та хадаар дэмжүүлэхгүй дөө. Оо, гяхай, гяхай. Оо, харал нөгөөтхөө мартаж. Алина санаа авэн дээр. Төрүүш хам баа гэж нэг юм хүн байсаг. Харвар ажилт уусай. Цэргийн хүн харахаараа бүр сүйл болчихдээ. Ямар сайндаа манай голынхан харвар ажилтаа хийлэх гэж хөгшин өвөөгөө бүгдээрээ нэг юм дамар малгай талгаа дээрээ тавьж байх. Яг ха цаашаа суугаад ий. Яах юу вэ? Талгаа дээрээ малгай тавьж байж бүрээ биш бүр үлээхгүй бол хөдөлтгөө зогёо байгаа юм. Бас болоогүй. Ирэхээр намхан момхан засаж байж тусаад мусаад өхгүй хөдөлтгөө. Нэг ясандаа ажиач нь хах сэрхэн зогоон байгуултад амьдэрч байгаа яа. Заяан хай. Ахын хүүхдэч ямарч нэмэргүй юм. Балаг ус төхөндөө дэрж чадахгүй. Загаз, төрүүч гамбаа хаяа бол. Өглөө овлан самдан хийнүүл гэж байсан. Гол гарч ирсэн болов уу болоо. Төрүүч гамбаагаар бүр идэхээс. Оо, тийм үү, би нийцэн цэргийн үнэлийн баг гэж бодсон шүү дээ. Ямар юм яхан цэрэг байдгийг. Муу сайн юмнууд хөөрөндөж ажид зарж авахгүй юу? Ирж байна ача. Чаа хуранда. Таны дуудсанаар төрүүч гамбаа ирлээ. Чи чинь бүрээ татаад байхад яагаад гарч ирдгөө нөхрөө? Гидсэтэд. Йон гидс. Хуранда ажигийн гидсэн ичээд ирлээ. Йоо? Хие. Бурхан минь. Та ч нөөрөө хуранда ажигийнд хонийг гаргахаар гидсийн заавал идэж гэрэй гэсэн шүү дээ. Йоо, йоо, йоо. Тийм байлгүй дээ. Ингэ чи номхон тэр цаан чин голоос ус аваад ирж явсан үхэр тэргний үхэр нь буулга мултлаад гүгээд явсан байхад чи цэргийн хүн байж байж гэдэс хэдэд сууж байдаг даанчт нүхр хуранда миний буруу чаавас тагч Нүгүр урандаа, уучлал намайг. Нойрнаас морьон,
Чөмөгнөөс хутгаан гэдэг юм да хөөмн. Би энэ голыг өсөж уруудаж 30 жил 30 жил явахтаа ганцхан чамдаан итгэж төрөө цолыг олгохтон гэдэс идээд сууж вэ гэж олгоогүй юм шүү. Мэдлээ. Ачиг бачаар гэхчээр. Би чиний сайн сайхны чинь төлөө. Сайн сайхан гэр дэрэдүн чинь төлөө. Нойр хоолон хасч. Чамайг мөр бүтэн гэдэс саталан яв гэсэндээ л өдрийн бодол шөнийн зүйл болж явсан мэн. Тавтар боллоо гэж юу дээ хүмэн. Яалаа гэж нөхөр хурандаа. Чи намайг биш юмаа гэхэд миний цолыг, тушаалыг, миний энэ малгайг дээдлэж болно доо хүмэн. Нөхөр хурандаа. Би одоо очиод аваад ирэй. Өөрөө мэддэг хүмүүс. Би чамдаан юу хэлэх вэ? Мэдлээ. Гүйсгэ нөхөр хурандаа. Би чамайхан ингээд л аргалчлаа та хүмүүс. Намаа гоочургоочургээд идэг. Үхэр хөдлөө явж чадахгүй. Ёстой жинхэнэ гожигтай байна да чи. Чамааг өвөд хэлэндээ. Хэлж л байхгүй юу? Хэллээгээд. Хэлнээрээ 50 мөнгө тавих хүш чи. Маанаг. Юу гүнэ? Маанаг гэж байна. Матаач. Мо тэнэг. Мо хоч. Мо цэргийн цагаан солио. Юу гүнэ чи? Али буудаач? Нэр юу? Нэр? За чи хэлсэн шүү. Хэлсэн. Чамайг өөд хэлнэ гайгүй. Хэлж л байхгүй юу чи? Ингээл нам бодох штэ чамаг. Үгсэн бас чиний над бууны тамтгий чинь ажилдгүйг би мэдэн штэ. Ажилдаг боломж байгаа чамаг нам бодно гайх. Чү. Чү. Ээ чаваасаа. Хоёрхан бэлсэн уустаа өгөр дэрэг хөдлөх чадахгүй байгаа юм чинь. Их бүг бол яах болж байна. Тэгээд бас өөрийгөө төрүүлж хамбай гэдэг юм аа. Хөдлөх байгаа штэ. Би дэмжиж хөдлөгж шít. Үгүй ээ болчихгүй юу? Тэгвэл болчих. Оо, болчлоо нэ. Чаа хурандагийн зөө хөнгөхтэр дандаа төрөө барьж амгчээд. Тэгээд ч ямар чиний тушаалаар явж байгаа биш. Чүстэй гой жүр гэдэг чинь чи яа л. Оо, чи надад шанах чинь хонхоны үгхээс миний энэ цэрэг малгай ямар хонхоох юм биш. Гайгу! Чамд гоож үр мөн бишээ үзүүлнэ гайгу! Чү! Амрын гэри! За! Түрүүч хамба хаа хүрч явна да. Чи энэ бог буудаг болоод үг. Яа. Яах юм? Чо хундагий. Зөөхнийг нам буудая.
Ээ бурхам минь. Юу гэж вэ наадах чинь? Чой хорондагийн зөө охиныг нам буудыг нэ хөө. Яаж болдгийм? Одоо байтлаас өөр антай ахт үсрэг бууш гаах нүчи. Тэр ч өөрөө намайг гоож үргээд шанагаар цохиод ирсэн чи. Тэнийг хэн буудаг юм бол? Аль тэр бүү? Аль гэж өшөч хамаг? Хай дөрөс хамба. Хөөхи дөө. Босхгүй шүү дөрж минь. Бууш идвэн битгий засч өг. Одоо бүр даврах нь. Я я загж те хамбын би ч бас тийм тэний хүн биш шүү дээ. Олмол эвтхийг батмаа гэхээс биш. Харин ч өөрөө төрөгдөж байж үргэж эхлэе. Малгайгүй шүү дээ. Нэр нь тийм байлтай шаарн дунгуйч. Малгайгүй байна. Ажи ороод аваач. Мэдлээ! Дэмонч лайттай юм хийж авдаг. Зайлгий хүч. Заавайц, гэд. Энний маан үгийг амтан тоотгар лахадаа. Нүгөр багийн дарг! Таны дуудсанаар түрүүч гамбай хэрлээ! Бол нь суудз охс. Заа хүмүн, би чамад улсын тун чухал даалгавар өгөх гэж байна. Чи энэ хойд голын айлуудаар бууж мордоод, маргааш сумнаас төлөөлөгч ирж багийн хурал хийлгэнэ. Тэн дээр хэлэх ярих юм байвал сайн бичиг тэмдэглээд ирээрэй гэж цаад урдаа дамжуулж чадах уу? Чадна! Заа чи түгэл давтаачих та. Маргааш сумын төвөөс төлөөлөгч ирж багийн хурал хийлгэнэ. Тэрэн дээр хэлж ярих юм байвал сайн биш ч тэмдэглээд ирээрэй гэж таны хэлж байна гэж дамжуулна. За сайн бай. За хүмүүс энэ цаасан дээр гар өлхөн сайн зурлахгүй цаад болчих хурд ирэхгүй чадхгүй шүү. Мэдлээ. За орч цай цуугаад мартдаа. Нүгөр багийн дээр таны даалгаврыг биелүүлж ирчихээд цаа уу.
үгүй хэлгүүд. Гүй гэхдээ хүн хар. Алгаа. Юм яаж юм бэ? Зөвлөх юм байна. Мөн ч тэнийхгүй юм да. Ийм гоё машиныг шавар цуухаар майчихдаг. Би ямар азар доод гармаар гарваа. Дээд гармаар гарсан бол зөрчих нь шүү дээ. Цаавц. Энэ уцаа яах вэ? Энд удаавал амтэн олоод авчих байх та. Ерөөсөө чаа урандагийн тэрэгний шарыг авчирч байгаад чирдэх хэрэг. Гэж. Та хинт чилэхгүй үз. Юу? Түр тангаргал. Тэмэл нууц юм бол тангаргал. Би өнөөдөр маш том боллоо. Юу дээ? Цаадан шин маш олсон. Хаанаас? Буусан дотроос. Юу? Шавар цуугаар хайчихсан байлээ. Юу ч одоо яриад байгаа. Хэдийн хүн машин шавар цуугаар хайчихсан юм. Хайчихсан байлээ. Хайчихсан байлээ. Тэгээ юу гэмийн яриад байгаа юм бэ? Нэрээ дээ, нэрээ. Би зөндөө удаа хүлээсэн. Хин ч ирэхгүй юм чинь. Би хартаан бариад нүдэрээ үзэг юмд итгэдэггүй хүн шүү. Түгэл би танд чирч авчирад үзүүлэх үү? Хамтаа шараа өгч. Шараа. Тэ. Түр. Түр билчиж яваа. Тэр мохор бор. За би одоо чирээд хэ. Ханта миний мэрийг хачаад юм шүү. Нэрээ энэ толгоч нь. Чирий дэрвэл хайшаа харж өгөх нэ. Юмыг яаж мэдв? Сайлий хураахаар саваа бэлдэж үг байдаг. Цаава цаманаа эд чинь талтлаад очихмаар юм юу гэдэг лээ. Айна! Миний ах. Оо. Баран дороос том брэндтэй гарга. За. Хүч. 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 Хүч.
ингээд алга болчих нь гэж мэдчихсэн юм аа би. А? Чи хайрлыг залу. Зогс, гараа өрг. Буудлаа шүү. Машинаа тол. Зогс. Хин чамаг. Миний машиныг ин давцраад угаагаадах гэсэн юм. Юу миний машин гэж? Э чи миний машин. Хайсан хүний гад. Олсон хүний ол гэж мэдгүй чи. Юу ясны чи хайсан гэж? Би ерөөсө машины хаяаг. Та андуураад байна. Андуураагүй би. Андуураад байна аа та. Андуураад байна. Түгэл чи яах гэж? Машин энд гээсэн. Юу ч тий. Ямар төрөвч мөрөвч мөнгө төрөг байгаа биш. Ийм том юм чинь хүү юу гэж гээдгий. Түгэл чи машина. Матсал байна та. Арич тий. Унаж яваа унага матдах хүн гэж байх уу? Түгэл. Түгэл чи яах гэж намайг гордож байгаа. Хинтэ нэг гордосон юм. Гордож биш. Тэнт тэнт машин зашина эзэн эзэнгүү орхиод. Үгүй чи одоо бит хоёр зүгээр л тийм. Юу гэнэ? Хоёлаа юм уу? Тий. Нэг ч нь хаваа. Махан дотор унтчихоо. Доод төрнийг. За. Цингээ. Хой цингээ. Юу вэ? Чи хараад ирэлтэй хөө. Энд нэг сони юм болоод байна. Юу сони юм? Нэг хүн. Үгүй нэг цэргийг үйлчгээд машин авна гэдэг байна. Мэдхгүй. Чи өөрөөс нь асуу. Тэр цэргийн хүн нэрээ хэл. Улаан голын нэгдүгээр баригадын төрүүч Гамбаа байна. Яан гинэ чи? Хурандаа хүн ирчгээд амарч байхад машин энэ гудаа нэгнэ. Яасан задарсан төрүүч юу? Ном хөө. Боо мөр. Хосон буунаас 20 хүн айн гэх юм да. Сайн уу Гамбаа? Намайг таньж гинүү чи? Гүч чи чин ганцхан жилийн дотор ямар их зузаарч байгаа вэ? Хүй Гамбаа. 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 Гүш. Нааш. Амба! Ма, энэ гэнэ мөрөцөө. Цингэ. Цингэ. Өнөөх чи сай тэрнгээр сүтгээд гүгэ явчлаа. Хэнт хэрвээ? Яагаад гэв нөгөө? Нэгэн та нарыг барилга барих шат явах гэдэг хэрэгт чинь дагаж өгөөдсөн гэдэг мэдрэл мууч. Хэм юм бол та. Яагаад бэ? Өдрийн машин авах гэдэг чанкар. Аа. Төрөвч Гамбаа юу? Тий. Бид хэжилвэ гэлдэг үрхэнтэй. Энэ зурагчтай гээд шихэн унтж байх тэрэгэд машин авах явчих юм шиг үсттэй. Машин ч баг хэрэгэ. Хоолойг чинь логтолчихгүй. Огтлох юм уу? Огтлноо. Огтлох юу ч биш. Намайг харамлаад юу ч хийж байж мэднэ. Чамаг харамлах юм уу? Харамлнаа. За тэгвэл. Чамаас ч олох юм байх юм байна. Машинд орж унтдаг хэрэгэ. Тэгэж дээ. Машинтай чинь чирч аваачаад хоолой гэж чинь огтлоход бүр л амар болно биз? Үгсэн бас. Аранда хийгээд кардана татцсан байгаад энэ муу мэдгэл мод чи яаж хөдөлж чаддгийг. Харж л бай. Хөдөлгөө өхнөө үгүй юу гэж. Яаж хөдөлж чаддгийг. Хөдөлгөхгүй ч гэсэн цонхы чинь хаг цохиж байгаад хоолоо гэж огтлоо доо. Тэгвэл би чамд дутчих. Би сэрэхгүй л дээ. Тэгвэл машин асаад хөдлөв явчихгүй юу? Хөлбөрийг чинь би авчихсан шүү дээ. Хүш хөдөлгөөр хараа. Надад байна. Ай юу гэдэг? Өгөлдөө.
Өөхгүй. Тэгч чамаг зүгтөлөхгүй шүү. Муу гамбаатай барьж өгнө. Гамбаа минь ойрд хүн алаагүй. Юу? Алаагүй. Заатуул. Гэр лүүгээ мессеж бичдэг хэрэг. Юу гэж? Ирж ав. Энэ зүг чинь нэг мэдрэл муутай юм таны чинь. Хад огцох гээд байдаг чи. Тэг тэг. Тэгээч тэ. Тэг энэ дэрхөө. А? Зингтэй. Өнөгч. Ард ирсэн байна. Хин бэ? Яа гэдэг нөгөө? Ад үчир чинь. За, хутлаа яриалах юм даа. Нэрээ нэр. Алгал байна да. Байна, байна. Бугаа үчигсэн. Зогсож байна. Одоо яах юм бэ? Мэдхгүй. Чамаг чин татаас харамлдаг хэвчтэй. Харамлнаа. Чи надаас холдохгүй бай. Холдохгүй шүү. Холдохгүй. Чи өдөр яалаа? Яасан? Санахгүй байна уу? Сануулаад өгөхөө. Амтай болтой хүн. Хуруу гарын тастай ажул яах гисэн. Тэгээд миний гар хүрээ мэд зарагддаг. Гэхдээ бүрэгийн минь аваа ясан чинь бүр шанбилгцэл байх ч үлээ. Үхгүй, үхгүй, үхгүй гэж юм хэлмэд үү. Манайх төлөө аавал. Тэр чаа хурандагийнхаа бүрэг авдгийн байгаа биз? Нэг чаа хурандагийн шин бүрэг алгаах уцгаагаад багч үлээ. Тэнийг авахгүй юу? Яв, үхгүй. Харамлаад байгаа мó. Харамлж гин. Харамлж гин. Харамлж гин. Харамлж гин яа. Муу харамч жаавал харамлахгүй яа гэе. Амныхаа ганцаар харамлж гин. Өөртөө ястаа харамч. Миний өөдөөс нэр аягны амсалт цуулчихсан. Анчин гөрөө чингэж гайхамшиг өгч бөөг засаад хөл яах. Амрыгри. Амрыгри. Та нар явах гэж байгаа мó? Үгүй, ажилдаа гарах гэж байна. Аа. Цаго. Аа. Нашир. За. Энд суу. Тэр уулын ингэрт химжилдэг юм. Аль? Яг тэр харагдж байгаа моттой ингэр нь шүү дээ. Яг тэр ингэрийн доод хэсэг химжилдэг. Ар уулаас гэдэг юм. Тийм үү? Тий. Тэгвэл тэр ар уулаасныхын ингэрт химжилдэг. За. Тэгээд дараа нь тэнд нэг улаан элстэй эрэг байгаа. Тэр эрэг нь элстэй гэдэг юм. Тэр элстэйх нь ингэрт химжилдэг. За. Тэгээд тэндээсээ буцаж ирээд хоол цайгаа идэж уучаад энэ урд руу явна. За газрынхан нэр юу вэ? Цагаан чулууд билүү? Цагаан сайрт билүү? Гамбаа. Нодин жил бид нар энэ дэрэд энэ урд руу айлын үйлчлэний дэргэд
чулуу овоолж барилгын шав тавьчихсныг санаж байна уу? Санаж байна. Тэр газрынх нь нэр юу вэ? Шардвсангийн хой тэнгэр. Биш ээ, биш. Яг газрынх нь нэр. Мэдгүй. Гамбаа минь те, гамбаа минь. Чи чинь төрүүч хүн. Тэр тусмаа нутгийн хүн байж газар усныхаа нэрийг мэддэггүй бай. Муу л байна да. За тэр ч яах вэ? Шарл усан гоохыг сургалаад очиход учир нь олдох байха. Аа. Хүш гамбаа. Чи ерөөсөө бит хоёртай хамт явал та. Яах юм? Атгаар чи яах вэ? Очиход аяндаа учир нь олдно. Яах вэ? Хамт явъя л да. Яах юм чамаа? Яах вэ? Яах юм? Яах вэ? Яах юм? Яах вэ? За болцоо болцоо. Энэ удаад бит хоёр явчихад ирэй. Харин чи майхны юм цэргийн уршиг сайн манж биш шүү. Мэдлээ, гүйцтгий. Шарууда. За байц. Малгай бүрийн хоёр яалаа. Аптар тарил тавьсан юмсан. Талп хийдсэн баха. Бүрийн малгай хоёр л гэж яваа да. Тийх баха та нар. Эрт дээр нэг шөлний хойно бүчээ гэдэг хад харамцгаагаад байлаа. Оо, сэн. Сэн. Юу гэж явна? Уута нэг бүрийн малгай хоёр өгөөч гинэ. Юу бүрэм алгаа? Яг нөгөө төрүүлж гамбаг дууддаг. Төрүүлж гамбаг дууддаг. Тим ямар юм бэ дээ? Яг нөгөө дуу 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 гэж дуурдаг. Дуу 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 гэдгээ. Тим байхгүй дэх үү? Тэгэл малгаа. Ямар малгаа? Энжиний тэмдэгтэй хар сарвчтай тэргийн дарган малгаа. Манай тим яаж байдгий? Ажаа та нацоос энэ бүрэм алгаа хоёр байгаа гэсэн юм шүү. Манай тим байхгүй ээ. Багийн дарган юм уу? Ажаа орон дэгэн дэр байгаа шүү. Ачаар нэг харуулсан л тоо таан чарамлаад өгөхгүй юм лээ. Тэгвэл одоо яадаг юм бэ? Багийн дарганд оч. Таан ч хөлөвдөд байл л та. Тэгвэл минийх гэрээтэй хайр та. Таас ачаарнаас харамлаад байгаа мó. Байхгүй юм шиг юуг нь харамлдгий? Нэр юу? Нэр. Үнө. Үнө. Хуш хуш хуш. Яадаг байдгүй чи. Хамгийн мостод хайчих та. Ого! Та байхгүй гэдэг үү? Яа тэмэл чигтэй? Энэ бүрээ энэ малгай гэдэг үү? Аа чи бүрээ малгай биш ээ. Авиад ирнэ шин. Чи юу болгоч хөөхө? Аль өвнийг өмшөөд. Та хоёрыг тэр жил хөхнөөс нь гараагүй байхад нь орхоод явсан баяраа хүүчин бид хоёрын аминд ордсан. За сайн байна. Таваа зүс чи юу байдаг вүлээ? Бүрэн малгай. Өө, бүрэн малгай. Аа тийм. За миний хувь ичээрээ. Амтэн харамлаад өгөхгүй юм аа. Боломж байвал. Боломж байвал. Миний хувь. Цэргийн бүрээ.
нэг шишиг дамар малга. Дамар малга. Нэг шишигийг. Хөхч явуул бол хөхшин бид хоёр туйлаас баярлан. Баярлан. Төрөөч гам байлаа. Болон. Нөхөр төрөөч та. Хөгшин урамдаа намайг. Уухсчгүй. Төлөвтгөөчгүй айцгаа. Хануу дүнжид хаагурл яваад байна да. Майхан жоод ирлээ. Ямар майхан? Газрын зураг авдаг усууд юм майхан. Хэн чамд тушаасыг? Сингэ. Сингэ? Тэр чи хэм? Надад ч дэнийгээр ирж байсан. Ямар цалтай? Ямар цалгүй? Тэгэ чи ямар цолгүй хүний тушаалыг яхаараа бид үжилдэг аа? Зүгээр сэтгэлээр. Сэтгэлээр ээ? Хөгшин намайг болохоор заавал ч хүнийг бүрээ бишгүй малгай толгой болгож байж ус төлөндөө явдаг юм байж. Яасан сөрхий сэтгэлээр хүний майхан мандгийн чи аа? Зүгээр. Зүгээр ч биш дээ хөө. Жонхтай дах. Эртэр чи яалаа? Цаа шинхэн маши олцоод. Чамд нүдсэн тэр мөр цаа хурандагийн хурам дах алацсан байсан. Дараа нь явла. Ууц нуруугаар хөшчөөд үхчих чадахгүй үүлээ үзээд хэвдэж ах чинь. Гэрээ хажуугаар хэм нэг гараад явж байгаа юм да. Та тэгэд намайг дуудахгүй яасан юм? Яаж дууддаг юм? Үхчих гэсэн чинь. Сэтгэлээр ороод иж болно одоо. Юу муу санаатай. Хаад болохоор идчихэд. Ханинд явхаар хэр гас идчихэд. Явтын усан харгадж өглөө байв. Мэдлээ. Чи ямар ч ихсэн мөн өдөр. Идээгүй. Ирээд идээрэй. Яв. Мэдлээ гүйцтгий. 1, 2, 1, 2, хэв. Бос. 1, 2, 1, 2, самбай. 1, 2, 1, 2, ай, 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 Баруун тиш эрг! Эг! Хоёр! Эг! Хоёр! Сайн байна гамбаа! Сайн байна! Эг! Хоёр! Эг! Одоо болох юм шүү! Удаа хүний хөөрөлтөө. Энд дураагч нь өөрөө намайг харж эхэлсэн шүү! Сайн байна гамбаа! Эг! Хоёр! Эг! Хоёр! Эг! Хоёр! Зүүн тиш! Эг! Хоёр! Зүүн тиш! Ай! Ай! Үнэхээр гайхамшигтай! Энд дэлхийдээр би чам шиг дөрөвч хүнийг үтсэн баа! Уу! Уникаар гамшигтай. Сэтгэл чинь дураг харалтай. Сайн байна. 1 2 1 2 1 2 Баруун тиш эрг. 1 2 1 2 Уникаар гамшигтай гамба. Very good. Хат. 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 Оо, чаваса. Төрөч хүн чинь хитэ ингэ зогч байсан юм бэ? Энэгээр Одоо урсаад ээжтэй! Тэр ямар аматай юм бэ? Хүү байна! Би чамаг юм гойж үсэр их гэж болчсангүй! Уган би чамаг тэргжил цайтай байсан бол машин бариуд гэж бодож үсэй! Одоо яа их хүү! Хүй! Тогоо! Хүлээж ил да! Одоо ихнээс нь ганцгүүдэ алгаад үзээдэг хүү! Аа! Ганцгүүдэ шүү! Барин да! Мэдлээ! Бидүү! Бидүү! Ахаа! Маш!
усаа аваад явж үзтэй гамбан. Дараа би чамд өөрөө машина бариулж үзүүлэн заа ёо. Мэдлээ. За төрөөч минь хаа гурал яваад байна да. Чаа хорндоогийн үсийг өвлжөнд нь буулгаж өгчөөд ирлээ. Чаа хорндоо чамайг хоноод юм гэхгүй байна уу? Ба бич хоны гисэн үлдээ. Чаа очтээ чанаа нүдэлчихээ. Миний хөв зарна болохоос биш. Засаа залаад өгөх юм биш. Тэнд хоол байгаа. Аваад ид. Тэгэ наа гурав. Хорндаачаа. Юу гэ? Маргааш ус түлэнд явах ажил байгаа юу? Яах гэж вэ? Найзынхаа машинаар шаазгаад орох гэсэн. Шаазгаад тарж яах гэж байгаа? Зүгээр л. Миний хувь цаадуучныг аваад явах юм уу? Авч явах гэсэн юм аа. Морь молоо яах юм? Танай гадаа аргамжаад орхичдгийг юм уу гэсэн? Тэгээ чи битий бүтэн өдөр жаалга болчоорой. Ийм морь мал чи малж чадахгүй шүү. Яла гэж хурдан даача. Би хурдан ирнэ. Цоордгүй. Тий. Одоо яаж ийнэ? Яг ч үгүй. Аа? Аль өгч? Ямар сэний? Утгагүй багтаа. Ой ой. Чи яаж ийнэ? Тань болох. Наад ирүүч ил үгч. Аль? Энэ. Нөгөө бууны суманд цордгүй малхай гэсэн чинь.
хаан яам бол тоо. Сонсчваа, намайг сонсчваа. Үгүй дээ бод байна, бүтбэрхүү. Ганц юм цогтойгч бүү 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 гэж хэлсэн үгээ би. Хэгэгэгчнэ. Юу бач ирээ чи, яаж амдрахэ? Ганц юм цогтойгч бүү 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 бүү. Чингэ, наад дамбаа гэсэн дудаад байгаа юм шүү. Гамбаа! Чимээг үл. Ой гамбаа! Чи дурталтаа. Чамаг дуудаг бол болоо юм шүү. Дүгүн бол чи. Тагэд чамруу очтго юм. Аа та балилта амтайгүй юу гэх юм бэ те? Чи тол. Очи. Хаа та гасаж хашнага төмбөй тед анхлан бүрээснээр нь наашаа ирэх байлгүй. Хүүхдүүдээс хот сонор цуглуулаад аргалт төдөө төс усанд зарах гэж анхлан төрөөц цодыг хэн хайрсыг би ихийн дургу хүргээд байвал цолоо хурааж авна. Тэгэ чи яах юм?
Ой, боож мой. Үндийч хүүч, өвдөл чивдээгүй чэсэн. Дээ өөрийхөө хүүч санж байсан юм да. Боож мой. Хэлээгүй юу? Хин чамайг оролдож бүрээд гэсэн юм. Хогчин. Ястаа өөрөө хогчин. Энэ төрөөч гамбаа надад холтоо болох нэтэй янцэн. Очиж, хүйтэн хүрлээ. Тийм том бүрээтэй болчихсан байдаг. Миний муу цэргийн ямаан шар бүрээ. Тэрний хажууд ёстой Монгол нохой тоцдог хав шиг дугарч байх ч нэлээ. Цаавц. Яйтай байц. Олдон юмд очир, суманд гичир гэдгсэнтэй. Цол нэмьеэ гэж бодъё. Болохгүй. Бүр алдах байчихна. Байц. Ингэт. Өнөө хүүгийн өсөнтө төрийн оосор. Дүгүр зэргийн отом. Ганган хүнд, гарих, галзуу нохойд, салхны мэргэж үг байдаг та. Салдаад хүнд, хаачд. Чао урнда. Таны дуудсанаар төрөөч гамбаа ирлээ. Болно. Ном, хон. Улаан голын 1-р багийн хорндоо чавын тушаал. Утга нь шагнах тухай. Улаан голын 1-р багийн төрөөч гамбаа нь эрэлхэг зоригороо, эрч хүчээрэн, авхаад самбагаараа, ажилсаг чанараараа, бас сонор сорхогоороо, сэргэлэн цовоогоороо, хурдан шалмгаагаараа, хурц мэрэгнээрэн энэ голоос онцгойн шалгарсан тул сэргийн гавьяаны цагаан бамбай Нэгдүгээр зэргийн одонгоор шагн сугаа. Хурандаа чой. Заху. Огт таньдаггүй бурханаас таньдаг чөтгөр дээрээ гэсэн эртний өвгдөөсөөс уламжлан ирсэн алтан сайхан сургаалыг өөрт санаж яв. Монгол улсын төлөө зүтгэе. Холно. Thank you.
гамба. Миний үгүй тэр хөл авэд. За. На удаан зүгээр шисэн авчаарай. Ладец. Ааш. Зараад өгч. За тэр ногоон нэв. Гамба, мэн, би чамал дурсагж байгаа. Чи морин дэл дээрээ сонсож яваарай. Баярлаа. Дараа жил бид хоёр танайг олд барилга барихаар ирэхтэй. Чамайг генерал салар шагнана. Яагаад? Яагаад гэвэл чи их том үйл хэргийг бүтээлсэн. Ямар? Улаан голын усан цахилгаан станцын зураг төслийг хилцгээд чи их хуйн амир оролцсон. Тэгэл чамайг генерал салар шагнах гэж байгаа. Арайчтэй. Яринхэд тэр генерал чинь хорондоогоос том уу? Том байлгүй яах вэ гамба. Хорондоо цол юу ч биш. Генералд тушаах хүн байхгүй гэж бодчихлоо л доо. Тэгвэл би тэр генерал цолыг чинь авахгүй. Яасан? Яагаад гэвэл энэ хөвшин хорондоо нарын усын хин зөөж түлэгийн хин хаглах юм бэ? Юу гэж байгаа? Хүүхдүүд нь яасан юм бэ? Хүүхдүүд нь бүгд хот руу сургууль саялд яваад эргэж ирээгүй юм. Эргэж ирээгүй. Тийм ээ. Бүгдээрээ эргэж ирээгүй юм. Аха. Тэгэл энийг төрүүч гамбай гэж хөөрөгдөж бүрээдэд өгд юм ба штэ. Хөөрөгдөж юу ах вэ? Хөдөөний юм өгшин хорондоо нарт тушаал өгдөг генерал хэрэггүй. Харин тушаал биелүүлдэг төрүүч л хэрэгтэй. Тийм болохоор би төрүүч яриа л үлдээ. Би төрүүч гамба. Би төрүүч гамба. Би төрүүч гамба. Би төрүүч гамба. Өвчнө. Өвдөхгүй байх. Заач биш шүү дээ. Баяртай. Сайн сууж гараа. За.